За би Монгол улсын шинжлэх ухааны академийн түүх угсаатны зүйн хүрээлэнгийн Монголын эзэнт гүрэн ба дундад зүйн салбарын эрхлэгч Ц.Цэрэндорж байна. Тэгээ өнөөдөр та бүхэнд Монголын түүхийн гол тулгуур сурвалж нэг Юань улсын сударын тухай танилцуулах болно. За Юань улсын судар бол Монголын эзэнт гүрний түүхийн гурван том сурвалж байдгийн нэг нь байгаа юм. За эзэнт гүрний түүх судлахад бол үндсэндээ олон хэлээр сурвалж хэрэглэгдэхүүнийг ашигладаг. Хамгийн гол гурван сурвалжийн тоонд Монголын нууц төвчөө Юань улсын судар, перс хэлээр бичигдсэн сударын чуулган гэсэн энэ гурван бүтээлийг эрдэмтэн судлаачид судалгаанд төлөвлөгөө ашигладаг юм а. Энэ гурван бүтээл маань гуруулаа өөр өөр хэлээр бичигдсэн Монгол, перс, хятад ийм гурван өөр хэлээр бичигдсэн байдаг. Ерөн Монголын эзэнт гүрний түүхийн судалгаа хийх юм бол нэлээд толон гадаад хэлний мэдлэг чадвар шаардсан ийм ажил байдаг а. За Юань улсын сударыг 1369-70 оны хооронд маш богино хугацаанд Хятадын Мин улсын Хун уу гэдэг эзэн хааны зарилгаар найруулсан зохиосон байдаг. За энэ зохиолын бүтц бол үндсэндээ Хятадын түүх зохиохын арга байдаг. Тэрний үгээр тэмдэглэл шастрын арга гэдэг ийм арга байдаг. Сима Цан гэж Хятадын эртний түүхчийн түүхэн тэмдэглэл гэдэг энэ зохиолоос ихтэй ийм арга байгаа маа. За энэ аргаар бичигдсэн түүх. За яагаад ингэж Мин улсын хаан Юань улсыг баг мөхөөгөө шахан байхад Юань улсын судрыг зохиох зарилэг буулгаж зохиолгоо гэдэг бол бас нарийн учиртай. Ер нь Хятадын түүхэн уламжил ёсоор ямар нэгэн төр тус мөхсний дараа түүнийг одоо мөхөн гарч ирсэн дараагийн төр тус өмнөх улсынхаа түүхийг нь зохиож өгдөг юм нэг бичигдээг хууль байдаг. Энэ хууль ёсоор Юань улсыг мөхөөгөө байхад нь үнэндээ одоо цаасан дээр мөхөөчж байгаа гэсэн үг болж байгаа юм. Тэгэхээр 1369-с 70 оны хоорондын зохиолыг зохио. Тэр үед бол Юань улсын эзэн хаан тогоон төмөр Монгол нутагтаа ирээд байснаас биш Юань улс бол мөхөөгөө. Үнэндээ бол Хятад орны эзэлж оршин тогтнож байсан маш олон улс гүрэн дотроос мөхөөгөө ганцхан улс байдаг. Тэр бол Монголын Юань улс, Монголын эзэнт гүрэн гэж ингэж хэлж болох юм. За Юань улсын судар бол 210 дэвтрээс бүрдсэн ийм томоохон хэмжээний зохиол. За үндсэн дөрвөн хэсгээс бүрдэн. Энэ бол бас түрүүний миний хэлдэг Хятадын уламжилт түүх бичлэгийн аргаар бичигдсэн. За 47 дэвтэр уг тэмдэглэл гэдэг хэсэг. Энэ бол одоо Монголын эзэнт гүрэн буюу Юань улсын хаадын түүх багтж байгаа онц дараалын дагуун гэж бичигдсэн. Чингис хаанаас эхлээд тогоон төмөр хаан хүртэлх нийт 14 хааны уг тэмдэглэл эхний хэсгийг бүрдүүлж байгаа. За дараагийн хэсэг нь ойлгог буюу 57 дэвтэр ийм хэсэг байна. За ойлгог гэдэг бол ерөнхийдөө тухайн улсын одоо тогтолцоо, засаг захиргаа гих мэт зүйлийг тусгасан ийм хэсэг байдаг. За цэргийн тогтолцоо, эдийн засаг, хоол, унд, хувц, сунар гэдэг ерөнхийдөө хүний намтраас босоод бараг бүх зүйлийг багтаахыг оролдсон ийм хэсгийг ойлгог гэдэг. За энэ дээр бол Юань улсын судар бас 57 дэвтрийг энэ хэсэгт зориулсан байдаг. За түүний дараа бол илтгэл гэдэг хэсэг байна. За илтгэл гэж юу гэсэн үг вэ гэхээр ямар нэгэн зүйлийг маш товч байдлаар ийм илэрхий тодорхой болгосон хэсэг. Яг хэлэх юм бол ер нь үндсэндээ хүснэгтэй хэлж байгаа илтгэл гэдэг бол. Хүснэгтлээд ингээд хараад л одоо мэдхээр тийм тодорхой болгосон зүйлийг илтгэл гэж. За Юань улсын сударт 8 дэвтэр илтгэл байдаг. За энэ дээр бол Монголын одоо гүнж нараас эхлээд бас томоохон энэ төрийн сайд нар төшмтийн товчхон байдлаар ингэж илтгэлт ингэж оруулж гисэн байдаг. За дараагийн хэсэг бол 97 дэвтэр олон шастар буюу Манжи үеийн түүх зохиолд бол олдврын шастар гэдэг. Өөрөөр хэлбэл олон дараалсан энэ хүний шастар намтрууд байгаа юм. За энэ намтар гэдэг нь голдуу одоо тухайн төрд одоо хүчин зүтгэж байсан сайд төшмэд. За тэгээд хатад тийм ээ гүнж нар за бүр хамгийн сүүл хэсэгт бол Юань улстай одоо харилцаж байсан энэ гадаад хараат төшмөг хараат улсуудын
түүх багтсан байдаг. Тэр Юань улсын судар бол үндсэн ийм дөрвөн хэсгээс бүрдсэн 210 дэвтэр ийм томоохон хэмжээний цохол болж байгаа. За Юань улсын түүхийг бол дөрвөн хэсэгчлэн маш богино хугацаанд яаран сандран цохосон учраас түүнд бол алдаа мадаг маш их байдаг. За зарим хүний намтар буюу шастрыг бараг давхардуулаад хоёр газар битсэн тохиолдол ч бас бий. За өөрөөр хэлбэл энэ бол нэгдүгээрт яаран сандран цохосон, хоёрдугаарт энэ Юань улсын судрыг цохосон энэ түүхчийн баг. За Сунглян Вангвей гэдэг энэ хоёр хятад хүнээр толгойлуулсан түүхчдийн баг цохосон. Эдгээр баг байсан хүмүүс бол мэрэгжлийн одоо тухай үедээ сударч төшмөд биш. Зүгээр күнзийн сурталтай өмнөд хятадын мэн улсын харьяа тийм хүмүүс байсан учраас бас нэг арга барьлаа сайн олоогүйтэй холбоотой. Тэгэхээр Юань улсын судрыг одоо цохоход ашигласан маш олон сурвалж хэрэглэгдэхүүн байдаг. Тэдний хамгийн гол хэрэглэгдэхүүн бол үнэн магад түүх буюу үнэн магад тэмдэглэл гэж тухайн хаадыг амьд сэрүүн байхад нь бүх үйл ажиллагааг нь өдөр одоо тутам дагаж явж ингэж бүртгэж тэмдэглэдэг энэ үнэн магад тэмдэглэл шийлүү гэж хятадар хэлдэг. Энэ тэмдэглэлийг ашиглан цохосон байдаг. Тэр үндсэндээ яруу сандруу цохосноос үүдэд энэ тэмдэглэлийг л одоо баг тэр чигээр нь хуулаад битсэн гэж ингэж хэлж болно. Эхний тэр хаадын түүхийн уг тэмдэглэл гэдэг хэсэгт. За тийм учраас бас энэ алдаа мадаг гарсан гэж ингэж үздэгэ. Тэгээ Юань улсын судар ингэж алдаа мадагтай цохогдсон учраас ер нь цохогдсоных нь дараахнаас эхлээд Юань улсын сударыг одоо засаг сайжруулахын орлогыг хийж гисэн байдаг. Тэгэхээр маш олон хүн энэ Юань улсын сударыг одоо ялангуяа хятад төшмөд тийм ээ засах одоо алдаа мадгийг нь олж илрүүлэх одоо зөв болгох ийм ажлыг хийсэн байдаг юм. За Юань улсын судар бол хятадаараа бол маш олон удаа дахин давтан хэвлэгдсэн байдаг. За хамгийн анхны их гэх юм бол одоо Хун Уугийн их буюу энэ Мин улсын хамгийн анхны хаан Жуян Зангийн үед анх цохогдсон энэ хэвлэлийг хамгийн анхны хэвлэл гэж үздэг. За үүнээс хойш энэ он цагийн ирэхээр энэ хэвлэл одоо тиймээ цөөрч одоо бараг заримдаа ингэж маш цөөн болсон тохиолдолд дахин дахин ингэж нэм чивэлдэг байсан. За тэгэхээр Мин улсын үед бас Жаажин гэдэг хааны үед бас нэм чивэлсэн дахиж чивэлсэн байдаг. За түүний дараа Манж улсын үед бас дахиж ингэж чивэлсэн байдаг. Тухайлбал Манж Чин улсын одоо Тэнгэрийн тэтгсэн хааны үед дахиж чивэлсэн байх жишээтэй. За Юань улсын сударын одоо орчуулга дэлхийд даяар бол нэлээд хэдэн хэлээр орчуулгдсан юм том ахын бүтээл. За өнөөгийн байдлаар Юань улсын судар бол нэг 5-6 хэлээр орчуулгадаад байна. За манч хэлээр бол 1644 онд Иер засаг шааны үед анх товч байдлаар ингэж орчуулган гаргасан байдаг. Тэгэхээр Юань улсын судар биш Ля улсын судар, Алта улсын судар, Юань улсын судар гэж энэ дараалсан гурван улсын түүхийг орчуулган гаргасан байдаг. За түүнээс хойш Орос, Монгол, Герман, Франц, Япон зэрэг хэлээр бүрэн болон зарим нэг бүлэг дэвтрүүдийг орчуулан гаргасан юм түүхтэй. За энэ дотроос онцлох нэг орчуулгын тухай та бүхэнд танилцуулъя. За Юань улсын сударын бүрэн орчуулга бол дэлхийд дээр цорын ганц хөв байдаг. За тэр бол Монголын эрдэмтэн Монгол улсын судар бичгийн хүрээлэнгийн жихэн гишүүн Чимдийн Дандаа буюу Дэмчигдорж гэдэг хүний орчуулга юм аа. Дандаа гуан орчуулсан энэ алдарт орчуулгыг хэвлэн нийтлэх. За энэ бол одоо өөрийнх нь гараар бичсэн энэ их бол царийн ганц хуваарь үндэсний номын санд хадгалагддаг. За мөн хуулбар их бол бас үндэсний номын санд хадгалагдж байгаа учраас энэ судлаачдад гадн дотны эрдэмтдэд жирийн уншигчдад төрөхийн тулд одоо манай эрдэмтэд 2000 оны эхнээс эхэлж нэлээд ажил хийж ирсэн байгаа юм аа. За тэднийгээр танилцуулах юм бол за энэ одоо манай хэл зохиолын хүрээлэнгийн эрдэмтдийн кирилл үсэгт буулгаж хэвлсэн энэ Юань улсын сударын эхний эдэн дэвтэр байна. Ингээд 2002 онд ингэж анх хэвлэн гаргаж ирсэн байдаг. За түүний дараа энэ оригинал эхийг бол одоо бас яг тэр байгаа чигээр нь одоо
факсимил хэлбэрээр, тийм ээ, гэрэл зураг фото хэлбэрээр хевлэж судлаачдад хүргэх ажлыг одоо миний би бас хийсэн байдаг. Тэгэхээр энд бас нэг ихний дэвтрүүдийг ингэж гаргаж гэрэл зургийн ихээр нь ингэж хевлсэн, ингэж хүргэсэн байдаг юм аа. За, саявтар энэ 2015 онд бас Монголын эрдэмтэн судлаачид дандаа гуангийн цорын ганц энэ ховор нандин орчуулгыг бүрэн ихээр нь, бүрэн байдлаар нь ингэж хевлэн нийтлүүлж, гэрэл зургийн ихээр хевлэн нийтлүүлж нийтийн хүртэл олгосон байдаг. Тэгэхээр энэ оригинал ихээр энэ үндэсний номынсаа тадгалагдаж байгаа ч гэсэн, хэрвээ энэ дандаа гуан орчуулгыг сонирхох, судлах, судалгаа шинжилгээндээ ашиглах юм шаардлага та тохиолдож, эдгээр одоо нийтлэгдсэн ном хэвлэлүүдийг ашиглах нь судлаачид, уншигчдад нэлээд хялбар байх болов уу гэж ингэж бодож байна. Тэгэхээр Дэмчигдорж гэдэг хүн бол Өвөр Монголоос гаралтай Богдхант Монгол улс 1911 онд тусгаар тогтнолоо сэргээсний дараа Өвөр Монголоос олон хүмүүс Монгол улсад дагаар ирсний нэг энэ том эрдэмтэн юм хүн байсан. Тэгэхээр 1916 онд монголчууд энэ Монгол улсын түүхийг зохиох судар бичгийг одоо уламжлалан үлдээх талаар их олон ажил хийсэн. За, тэр үед одоо тухайлбал Монгол улсын шастар гэдэг энэ Богдхант Монгол улсын одоо төрийн түүх зохиогдсон байх ч гэсэн энэ ажлын хүрээнд Монгол улсын гадаад хэргийн бүгд хэргийг бүгд захирах яамны дэд сайд Далай Чанхар он Цэтэн Содном гэдэг хүн энэ Юань улсын сударыг анх орчуулан гаргахын санаачлагыг гаргасан байдаг. За, зарим баримтад тэмдэглэснээр бол одоо Цэтэн Содном болон Монголын хожмын томоохон эрдэмтэн Цэвэн Жамсгаанаар энийг санаачлагыг гаргасан гэдэг. За, бидний судалгаагаар бол Цэтэн Содном гоо энэ орчуулах саналыг гаргаад Цэвэн Жамсгаанаага дандаагаар орчуулах саналыг гаргасан юм шиг ийм одоо үр дүнд бидний судалгаа өрсөн байдаг. За, тэгээд ингэж 1917 оноос эхэлж энэ орчуулгын ажлыг хийж эхэлсэн байдаг. За, тухайн үеийн Ахмад эрдэмтдийн дурсамжид бичснээр бол дандаагаа бол одоо хятад хэлэнд, за, хятад төдийгүй манж төв зэрэг маш олон хэлэнд, бүр япон хэл гихмит хэлэнд нэвтэрсэн хүн байсан учраас ямар нэгэн тойл бичиг харсалгүйгээр шууд ингэж хятад их юм ингээ харж ягаад шууд ингэж орчуулсан мэдчихсэн гэсэн юм дуртал дурсамжууд байдаг. Тийм учраас энэ дандаагаан орчуулга бол дахин дахин засаж сайжруулсан орчуулга биш, бүр анхны одоо тийм ээ орчуулгын эхноргийн шинжтэй юм орчуулга. Тэгэхээр энэ хүний тэр одоо хятад хэлний олон түүхийн мэдлэг чадварыг бол үн сая энэ дурсамжаас нь бас хэлж болох юм. За, тэгэхээр энэ орчуулгын ажил 1917 онд эхлээд 1920 оноос бас төр завсарсан байдаг. Ягаад гэхээр энэ үед монголчууд автономит эрхээ алдаж хятадын цэргийн эрхтнүүд Монгол улсыг эзэлж авсантай холбоотойгоор ингэж завсарсан байдаг юм аа. Тэгээд ардын хувьсгал ялц тусгаар тогтнолоо сэргээсний дараа 1923 оноо эхлээд судар бичгийн хүрээлэнгээс дандаагаар орчуулгын ажиллаа одоо үргэлжлүүлэх энэ саналыг тавьснаар 23 оноос орчуулгын ажлаа үргэлжлүүлж эхлээд 28 онд дуусгасан байдаг. Тэгээ 28 онд дуусгасны дараа судар бичгийн хүрээлэн гээс бас тодорхой хэмжээний шагнал хөлс. За, тэгээд бүр хоньны бүтэн мах гэх мэт одоо тухай үедээ хөндөт зочдод одоо барьдаг байсан энэ бэлэг сэлт хүндгэлийн зүйлийн хамтаар очиж орчуулгыг хүлээн авсан ийм мэдээлэл тэмдэглэл байдаг. За, Юань улсын сударын энэ орчуулга бол одоогоор Монгол улсын үндэсний номын сангийн гар бичмэлийн хөмрөгт хадгалагдаж байгаа. За, бидний олд судалснаар бол Юань улсын сударын энэ орчуулгын дандаагаан өөрийн гараар бичсэн их нэг бүрэн иж байна. За, түүнээс гадна үүнээс яг хуулсан бас нэг бүрэн хуулбар их байгаа. За, энэ хоёроос гадна бас нэг нэлээн хідэн дутуу ихүүд байна. За, энэ дутуу ихүүд нь ямар учиртай вэ гэхээр
тухайн үед одоо ямар нэгэн ховлох машин байсан биш, тийм ээ. Энэ царийн ганц энэ чухал орчуулгыг одоо найдвартай хадгалах үүднээс ингэж олон хүнээр хуулуулж исэн байдаг юм. За ялангуяа Монголын үндэсний архивт байгаа баримт хэрэглэгдэхүүнээс үзэхэд 1929-30 оны үед судар бичгийн хүрээлэнгийн захаалгаар маш олон хүмүүсийн Юань улсын судрыг хуулсан тухай ийм баримтууд үлдэж очирсан байна. За та бүхэнд танилцуулахад, за энэ бол одоо сая миний хэлсэн дандаугаан яг өөрийнх нь гар бичмэл их байгаа юм. За энэ дандаагаа өөрийн бичгийн хэв их өвөрмөц юм, жоохон палибгардуу том юм уу юм бичгийн хэвтэй хүн байсан. Тэгэхээр тэгээд энэ дээр яг түрэн хэлсэнчлэн анхны тийм орчуулга учраас нэлээд олон газар ингэж дарсан, оруулах хийсэн, засварсан ийм зүйлүүд одоо ингээд байдаг. Ийм онцлог нь эндээс мэт. Энэ яагаад дандаагаан их гэдгийг баттай хэлж байна гэхээр Монгол улсын үндэсний номын санд дандаагаан орчуулсан өөр бас судар түүхийн цохолууд байдаг. Тэдний нэг бол Вэ шүү буюу Вэ улсын судар энэ дандаагаан орчуулга гэдэг. Яг тэрэнтэй энэ бичгийн хэлбэрийн хувьд таарч байгаа. Тэгэхээр энэ бол одоо дандаагаан үндсэн өөрийнх нь гараар бичсэн анхны орчуулга. Тэгээд ингээд дарсан, энд оруулах хийсэн гэх мэт ийм зүйлүүд бас нэлээд байдаг. Ийм онцлогтой, ийм их байгаа. За дараагийн их бол яг энэ дандаагаан энэ өөрийнх нь гар бичмэл ихээс хуулсан нэг бүрэн ийм иж бүрэн хуулбар их байгаа. За тэр бол нэг иймэрхүү байдалтай. Ийм арай хичээнгүй ийм сайхан бичгтэй ийм их байдаг. За түүнээс гадна бол бас маш олон хуулбар ихүүд бий. За эдгээр бол бүрэн хуулбар ихүүд биш. Зүгээр тодорхой хэд хэдэн дэвтрүүдийн хуулсан ийм зүйлүүдэд. За ингээд энэ бичгийн хэвээс нь харсан ч шал өөр бичгтэй янз бүрийн ийм олон хүний гараар хуулагдсан болох нь ингээд тодорхой байдаг аа. Тэгэхээр эндгээр одоо хуулбар бүрэн болон дутуу бүрэн бус хуулбаруудын онцлог юу байдаг вэ гэхээр ер нь хуул ямар альва зүйлийг хуулах явцд бол одоо зөрөө нэлээд гарсан байдаг. Тэгэхээр энэ зөрөөтэй холбоотойгоор одоо илүү дутуу зүйл бичсэн, үг бичсэн, за зарим үгийг орхисон, за тэр байдгаа зарим бүр мөрөөр нь орхисон, 2-3 мөрөөр нь орхисон ийм тохиолдолч бас байгаа. Нөхцөл дагуурыг залгаж бичсэн, салгаж бичсэн, за бүр одоо буруу ойлгож буруу бичсэн ийм алдаа матаг нилээд байдаг. Тийм учраас их бичиг судлал, ялангуяа түүхийн судалгаанд бол ямар ихийг олох ёстой вэ гэхээр яг энэ дандаагаа өөрийн гараар бичсэн энэ ихийг олдож одоо судалгаа шинжилгээндээ ашиглах юм бол энэ одоо харьцангуй үнэн зөв бөгөөд судалгааны найдвартай их сурвалж болно гэж ингэж хэлж болох юм а. За дандаагаан энэ Юань улсын судрын орчуулгын тухай бол бас нэлээд дурдах нь зүйтэй. За энэ хэдийгээр царийн ганц бүрэн орчуулга ч гэсэн за түрүүн хэлсэнчлэн ингэж дахин зас сайжруулсан орчуулга шүү. Анхны ингээд хараал шууд орчуулсан юм учраас бас нэлээд одоо төвөгтэй асуудлууд энэ дээр бий. За хэд хэдэн одоо энэ орчуулгын онцлогийг хэлж болж байна. За нэгдүгээрт мэдээж дандаагаа энэ хятад хэлийг гаргууд сай эзэмсэн дээр нь одоо бусад энэ төвд манж зэрэг хэлийг эзэмсэн хүн байсан учраас орчуулга бол ерөнхийдөө маш сайн болсон. За гэхдээ бас нэг учир дутагдaltaй гэх юм уу зүйлүүд бас байдаг. За тухайлбал нэгдүгээрт бид бол одоо зарим дэвтэр юудыг хятад хэлтэнд тулгаж орчуулгыг нь ингэж судалсан. Тэрний үр дүнд нэлээд хэдэн тийм зүйлүүдийг илрүүлсэн байгаа. Нэгдүгээрт бол шууд их өгчлэн орчуулсан зүйл нэлээд байдаг. Тийм учраас энэ өнөөгийн уншигчдад бол бас их ойлгомж муутай. Жишээлбэл одоо байгуулах гэдэг үг байгаа.
мөнхийг байгуулав гэж утсан байна. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр мөнх хааныг хаан суурянд суулгасан гэсэн үг. Хаан болгохыг байгуулна гэж тийм ханзаар тэмдэглэсэн байдаг. За түүнийг болохоор шууд байгуулна гэдэг одоо барилга байшин байгуулж байгаа юм шиг иймэрхүү байдлаар мөнхийг байгуулсан гэхээр одоо бол мэдхгүй хүн баргийн хүн ойлгохгүй юм байна. За мөн одоо бир болж орох энийг бол мордох гэд орчуулсан байх жишээтэй. Тэгэхээр мордон гэхээр одоо бас орчин үеийн хүмүүс төдий сан ойлгохгүй иймэрхүү зүйл бас байна. За мөн зарим үгийг одоо шууд ингэж орчуулсан. Жишээлбэл олж хэлтрэв гэдэг юм уу? Яг энэ хансныхан дагаа орчуулсан ийм зүйлүүд байна. За цэдийн усан ширгчхүй болооч гэдэг юм уу? Яг энэ цаад хансныхан уг нь бол Монгол ширгжээ болоо гэдэг ийм одоо найруулга байх ёсгүй шүү дээ. Тэгэхэд одоо ширгжхүй болоо гэдэг ингээд нарын тэр хансын дагаад ингээд орчуулсан. Иймэрхүү одоо зүйлүүд нилээд бас байдаг. За мөн одоо орчуулах ёсгүй энэ оноосны нэрийг орчуулсан тал бас байдаг. Ялангуяа энэ дорн зүгийн солонгос энэ төрчдийн газар усны нэр, хот суурны нэрийг бол уг нь орчуулах ёсгүй байгаа. Гэвч чи одоо Кангдун гэдэг хот байлаа гэхэд голын дорнодын хот гэдэг юм уу? Ийм маягаар бас орчуулсан нэгэн олон ийм тохиолдлууд байна. За бас ташаарч орчуулсан юм бас мэрсэр үзэгдэж байна. Яг тэгэхээр энэ бол бас олон нэгдүгээр дандаагаа өөрөө түүхч хүн биш. Хоёрдугаарт одоо тэр маш олон материал хэрэглэгдэх үн ном судар ашиглах боломж одоо тухайн үед Монгол улс тэр байсан юмтай холбоотойгоор ташаарч орчуулсан зүйлүүд бас нэлээд байдаг. Буруу ойлгож орчуулсан зүйлүүд бас нэлээд байдаг. За түүнээс гадна үг үсгийг одоо хайж орчуулсан, гээж орчуулсан юм одоо тохиолдлууд бас нэлээд харагдж байна. За мөн үг үсэг нэмж орчуулсан тохиолдол бас байна. Тухайлбал дүү нарыг гэсэн үг байхад ахトゥ нарыг гэдэг ингээд өөрөө дураараа нэмсэн байх чинь. Уг нь бол яг цаад ихе харах юм бол дүү нарыг гэдэг өөрөө ах байхгүй гэсэн үг шүү дээ. Дүүл бол дүү, сургуулж бол одоо уран зохиол биш. Уран зохиол шиг гэж хамаагүй найруулж үг үсэг нэмж орчуулах бол бас их асуудалтай байдаг. Гэх мэтэр. За мөн оноосны нэрийг маш буруу галгилж тийм ээ. Буруу орчуулсан ийм зүйлүүд байгаа юм. Одоо Мэргэд аймгийг ч одоо буруу орчуулсан байх жишээтэй. За маш олон хүний нэр тухайлбал одоо бүр илэрхий одоо Монголын түүхэнд алдартай мөн хааны гэж манлай суу юу гэж орчуулсан байх жишээтэй. Гэх мэтэр одоо өөрөөр хэлбэл цаад энэ хятад үсгээр байгаа энэ Монголын оноосны нэр хүний нэр гадар усны нэр авга аймгийн нэрийг болно гэж буруу гэх юм уу ташаарч орчуулсан ийм зүйлүүд бас илэрхий ажиглагддаг. Тэгэхээр энэ нь бол юу хэлж ийнэ гэхээр мэдээж энэ одоо маш том хэмжээний энэ бүтээлийг орчуулахад бол тодорхой хэмжээнд алдаа гарах нь бол тодорхой. Тэгээд энэ бол одоо дандаагаа энэ орчуулгыг одоо бүр их буруу алдаа матагтай гэж байгаа юм биш. Ямар ч байсан бид нар бол энэ Ахмад үеийнхээ үлдээс энэ маш харин их өв энэ улам жилийг таашаад одоо гүнзгийрүүлэн судлах хэрэгтэй гэдгийг харуулж байгаа ийм нэг тод жишээ гэж ингэж хэлж болно. За эцэст нь энэ дандаагаа одоо хятадын тэр олон их байдгийн альнаас нь орчуулсан бэ гэдэг бас асуудал бол нэлээд тийм бүрхэг байдлаар үлдэж байгаа. За Цэдэн Содном Вангийн дурдсанаар бол одоо энэ Тэнгэрийн тэтгэсний 4-р ам буюу 1739 онд үеийн дян гэдэг харшаас хэвлүүлсэн энэ ихийг орчуулах хэрэгтэй байна гэж архивын бичигт одоо үлдсэн байдаг баримт бичигт. Гэтэл бол бидний энэ үеийн дян харшийн бичгийг энэ хятад ихийг энэ дандаагаар орчуулахтай тулгаж үзэхэд бол бас нэлээд зөөрөө үг үсэг энэ илүү дутуу гарсан юм байгаад байдаг. Тийм болохоор дандаагаа бол бас яг аль ихээс орчуулч ваа гэдэг асуудал бол бас одоо хүртэл тодорхой биш. Ингиж үлдэж байна. Тэгээд ерөнхийдөө дүгнэж хэлэх юм бол одоо манай Ахмад Эрдэмтэн судлаачдын үлдээсэн маш олон ариун энэ бичгийн өв дурсгал Монгол улсад тэр дундаа Монголын үндэсний намын сан татгалагдаж байна. За хоочин залуучууд бол энэ их өвийг одоо судлах, судалгааны эргэлтэнд оруулах, ахмадынхаа энэ үлдээсэн үүцийг одоо задлах юм үүрэг
хүлээж байна гэж ингэж хэлж байна. Тэгэхээр анхаарал тавьж сонсон явдал баярлаа.